За говийн оюун хөгжлийг дэмжих сангийн одоо бас одоо дэмжлэгээр одоо доторх жижиг Далан задгад хот бүгд найрамдах Солонгос улсын Жомбук мужийн эрүүл мэндийн сайн дурын үйл ажиллагааны нийгэмлэгтээ 2 дахь жилдээ хамтран ажиллаж байна. Энэ ажлын хүрээнд тус мужийн эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүд Далан задгад хотод хүрэлцэн ирж энэ сарын 13-наас 15-ны өдрүүдэд ажиллаж шүд уламжлалт хангаах ухааны чиглэлээр иргэдэд үзлэг онцлогоо, эмчилгээ зөвлөгөөг зохион байгуулах юм а. Тус мужийн уламжлалт хангаах ухаан сэргээн засах чиглэлээр мэрэгчилсэн эмч нар Далан задгад хотын энэрл хүний хөгжлийн төвийг түшиглэн үзлэг эмчилгээ зөвлөгөө өгөх бол шүдний эмчнэр говь дэнт шүдний эмнэлгийн 2 салбар дээр байрлан амны хөндийн эрүүл ахуйн үзлэг эмчилгээг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Баримтын далав сургалт зохион байгуулах энэрл хүний хөгжлийн төв болон Далан задгад хотын шүдний эмчнэр за бусад одоо сумдуудаас үлдээр ирж байгаа шүдний эмчнэрт бол одоо бас сургалт хийн. Энэ бол бас 3 өдрийн бас эрчимжүүлсэн бөгөөд одоо яг дадлага хийх одоо тий газар дээр нь одоо ийм одоо сургалт үйл ажиллагаануудыг бас давхар хийж байгаараа энэ жилийн онцлог байгаамаа. Тэгээд сайн дурын Солонгос улсын сайн дурын одоо төвийн хамт олон одоо энэ олон одоо эмчнэр ирсэн байна. Энэ эмчнэрийн багтаан бол талархал илэрхийлье. За энэхүү одоо зардлыг бол бүгд найрамдах Солонгос улс за Жомбук мужийн сайн дурын төвөөс бол бүх зардлыг гаргаж өөрсдөө ингэж хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээд маш их баяртай байна. Ард иргэд маань бас энэ одоо үйлчлэг шинжилгээ арга хэмжээнд бас сайхан амрагдаасаа гэж хүсье. Баярлалаа та бүхэндээ. Өнгөрсөн жил Жомбук муж болон Далан задгад хотын хооронд эрүүл мэндийн хамтын ажиллагааны санамж бичигт гарын үсэг зурсны дагуу Жомбук мужийн 41 эмч эмнэлгийн ажилтан нарын хамт Далан задгад хотод 3 шөнө 4 өдрийн турш сайн дурын үйл ажиллагаа явуулах болно. Далан задгад хотын дарга Дэнэ доржийн санаачлагаар тус хотын иргэдийн аз жаргалтай амьдрал эрүүл мэндийн төлөө манай Солонгос эмчнэр Монголд хүрэлцэн ирж жил бүр хамтран ажиллах болж байгаад баяртай байна. 시장님의 특별한 관심과 배려가 зөвхөн эрүүл мэнд биш одоо тий олон салбарт хамтарч ажиллаж байгаа ч гэсэн эрүүл мэндийн өнөөдрийн одоо нэмчнэрийн сайн дурын ажиллагаа бол үнэхээр чухал юм аа. Тэгээд амны хөндийн эрүүл мэнд за дээр нь эрүүл уламжлалт сэргээн засахын чиглэлээр ажиллаж байгаа нэмчнэр маань ажлын байран дээрх сургалтуудыг хийхээс гадна сайн дурын үйл ажиллагааг бол бас эмч мэрэгчлүүд маань жинхэнэ утгаар нь бас үзүүлж үлгэрчилж одоо тий болж байна гэсэн үг. Тэгэхээр энэрл хүний хөгжлийн төвийн хамт олон ч гэсэн одоо ирээдүйд одоо сайн дурын үйл ажиллагааг эрүүл мэндийн сайн дурын үйл ажиллагааг бид нар бас зохион байгуулж явах болно гэдгээ бас энэ ташрамт хэлэхэд таатай байна. Хоёр орны хамтын ажиллагааны хүрээнд Далан задгад хот эрүүл мэнд хөдөө аж ахуй боловсрол зэрэг 12 байгууллагатай хамтран ажиллаж байгаа юм а. Энэ удаагийн хамтын ажиллагааны хүрээнд 40 гаруй нарийн мэрэгжлийн эмч нар ирж үзлэг онцлогоо хийж байгаа бөгөөд бүс нутгийн эмч эмнэлгийн мэрэгчлэнүүдэд 3 өдрийн онол практикт суурилсан сургалт зохион байгуулж байгаагаараа онцлог үр дүнтэй болж байна.